Бизнесний контент. Ижитэй хүн тэнгэрийн дор өнгөтэй явдгаа гэдэг. Илбэрэл хайрын ох. Энэ ертөнцийн чимэг болсон нэгэн ижийн тухай энд үлгсэн юм. Ингрийнхэн сэтгэлд минь хадастай ижимин надтай ганцхан юм шүү. Ээж гэж таны бодлоор эрдэнэ шүү дээ тийм үү? Хүн гэдэг нь одоо хүн болохын дунд суурь. Тэр одоо агуу зүйлээ бол энэ зэрэг зүйл байхгүй шүү дээ. ертөнцийн дээр. Ерөөл залбирал үг үйлдэл бүрээр үр хүүхдүүд нь өсөж хүмүүжиж нэртэй төртөө явахын эхлэл нь ижи билээ. Түүний алдар Хадын Пүревбадам. Брейк явсан шүү. За Таны төрсөн нутаг Архангай аймгийн Үлзийцэм бишрэлт бийсэх шүү. Бийсэхэн гэж байдаг. Тий. Монголын бүхий түүхэнд бол 3 арслан төрсөн ганц сум Үлзийт сум гэдэг юм бэлээ. Миний аав ээж бол малчин өмсөд байлаа. Би хэдэн 50 он л гэдэг болохоос зарим юм дээр 51 он гээл яваад идгийг. Тэгээд юусэн чинь даав маань нэг өнгөрөхтэй юм шоголтой дээр үе хоочны ном судар манай бага ах төгсөн байсан. Тэгээд бага ах маань тэрийг ноднон уржнаханда нөгөөдхий чинь задлал ингэж үзчихсэн чинь бас тэр чих олон жил болсон номчноос ингэж сэлтрэх байх юм гарна нөгөө цаасна. Тэгээ ингэж үжсэн чинь тийм одоо мото цас гэдэг дээр үе тэр юм дээр ингээд бид нарын төрсөн ансаар өдрийг бүгдийг бичээд ингээд тэр баримтагтаа ном дотор хийсэн байсан. Тэгээ бид нар чи яг төрсөн ансаар өдрөө сайн мэдчих амж байгаа юм шүү дээ. Тэрнээс үл би чи одоо бүр 100 мон төрсөн байгаа юм шүү. Таних одоо яг бүртгэл дээр чинь 6 дугаар сард 6 дугаар сард. Яг одоо яг аавын тэмдэглэснээр бол 10 дугаар сарын 15-нд Хадын Охин Пүревбадам гэж. Тэгэхээр та аавынхаа сайхан дурсамжийг энд хуваалцъя. Таны бол сайн уяач дээрээс нь сайн бүх байсан. Бид нар ч одоо бүр багаас хөөхд байхаас л ингээл айл сахалтын хүмүүсийн дунд бас хамаагүй шаран шан гаргаж болохгүй их захгүй одоо том настай аавынхаа юусуудыг орж ирэл нэг хооч өрөөл ярьж өрж явах чи хажууд нь өгийн чагнаас сууж болохгүй хөөхтүүд ороод ирвэл одоо томчуудын өг яриа миний хөөхтүүд одоо гараараа туул хургаа хараараа гэл ингээл гаргадаг тийм байсан. Тэгээд ер нь ялангуяа аавынхаа нэрийг их хүндэлж хайрлаж явдаг байсан та бидний үеийн аваар авгуулсан. Тэдний хүүхдүүд ийм эдний хүүхдүүд ийм гэж нэрээ сэвтүүлэх үедээ гэж хичээж ер нь бүх насан туршдаа хүндэлж явдаг шүү аав ээжиг. Тий. Таны гэр бүл та ихээс 8 пүрэв. 8 тийм очиртай тийм бол. Тэгээ манай том ах чинь Пүрэв гэлж байна. Пүревцэрэн, Пүревдав, Пүревбадам, Пүревханд, Пүревдолгор, Пүревчав, Пүревцэрэн. Яг үдээ 4 эрэгтэй 4 эмэгтэй нэг бэлэгдлэрээ Монголын бэлэгдлэрээ бол нэг тэгш дүүрэн амьдрал гэж байдаг. Нэг тэгш дүүрэн үр хөөхт нэг тэгш дүүрэн гэдэг утгаараа бол бас их бэлэгдэлтэй. Тэгээ манай нутгийнхан бас их сайхан хүндэлдэг. Миний аав ээж хоёрыг бас их хүндэлдэг. Тийм байсан. Тэгээ сони будаан дэгээ шигшгээр тэр олон нэрнээс пүрүүн гарч ирнэ гэдэг бол тий. Тэр цаанаасаа л одоо тэр номны хүч байсан бол удаа л гэж боддог шүү дээ. Тэр аав юм уншижсэн нэр өхөд сонгож байсан 3 4 5 нэр дотроос ингэж гарч ирнэ гэдэг чинь тийм л юм байдаг юм шиг л. Аавын хэлсэн үг, аавын тэр үйл хөдлөл бол яа харахгүй хүүхдүүдийн хувьд үлгэр дуурайлал тий байдаг бах. Тэгэлгүй яах вэ? Аав юм амьдралдаа ингээ зориод одоо мэдээнд орцсон, ухаан орцсон үеэс ингээ зориод хэлж исэн үгэл насан туршийн зарлиг гүйцэтгэж таа юм чи. Эцэг хүн чи ер нь айл гэрийнхаа ноён нурууг өөрөөл гадна талгаа юмыг хүмүүл авсраал тэр айл гэрийн төлөв төвшин байх бүх юу босгодог юм лээ шүү дээ. Та чинь хотод 10 жилээ төгсөөд тэгээ санхүүгийн техникумд нэгтлэн бодогч эдийн засгийн мэрэгчлэлээр дүүргэсэн. Одоо хотод ирээл нийслэлийн 22 дугаар дунд сургууль гэж байна шүү дээ. Гандангийн 22.
Гандангийн 22 дугаар сургуулийн 8 дугаар анги төгсөөд санхүү эдийн засгийн техникумын тээврийн нэгтлэн бодох ангид эсэж орсон. Багш нар маань нөгөө захирал өрөөнд хуралдаад нөгөө юу авдаг байхгүй. Яагаад тоон ангид хуралдагдсан хөгжсөн чи санхүүт явах гээд байгаа юм. Одоо чи тэр сургуульд явах хэрэгтэй чинь ирээдүйд их хэрэгтэй гэл. Тэгээ би өөр энэ техникумд очимоор байна гэдэг. Чухамдаа би тэр нарийн өчрөг хэлээгүй дотроо бодохдоо бол би аав ээж ах ихчээгээ одоо сургууль өгсөд хоолндоо хүртэл би бас гэрийнхэнтэй тусуулах хэрэгтэй. Аав минь ганцаараа ажиллаж байсан учраас гэдэг утгаараа тэгээд бараасад л юу хоёр ирсэн. Аав ээж хоёртойгоо ч нэг ярьсангүй. Ерөөсөө санхүүг авъя гэдэг. Санхүүгийн тээврийн нэгтлэн бодох ангийн хуваарийг авчихсан. Санхүүгийн нэгтлэн бодох бүртгэлийн одоо мэрэгжлийг сонгож аваад ингээд сургуульд орж яхад аав ээж хоёрын хэлжсэн тэр үгэл одоо баян миний бүхэл амьдралын доршид одоо миний дагаж мөрдөх ёстой тийм үгийг хэлж байсан. Санхүүгийн ажил гэдэг чинь минийхөө тийм чих баланс олоо хүндвэл бэрх ажил. Чамбаа хүндвэл сайхан ажил. Юм болгонд эмхтэй, зэгцтэй тэр үтгэл тоо, цифрыг маш цэвэрхэн сайхан бичдэг байх хэрэгтэй. Хинч хараад уншихад гаргацтай сайхан бэлдэж одоо хийх ёстой. Санхүүгийн мэрэгжил бол маш чамбаа тийм л орчинд л явагдах ёстой шүү дээ. Тэгээ тэр үл миний дотор одоо тэр мэрэгжлийг сонгох насан туршдаа баримтлал явсан хууль. Таны бол амьдрал тэр чигтэл санхүүгийн ертөнцөөсөн. Таны тухайн үед бол 24, 25, 26 дугаар бааз гээд анх шинэ бааз нэгдэж яхад таны бол яг ажил амьдралын бол гараа эхэлсэн гэж хэлж болох ус юм төвхтэй штэ. Сургуулиуд төгсчөөд тээврийн яамдар тээврийн нэгтлэн бодохыг хойрлох юу гардаг штэ. Яамны сайтын тушаал гардаг. Бид нар томилт өглөө, томилт хөгж ийн гэдэг ингээд яваад байсан. Боловсруучныхаа эцсийн дарга хин гэж пүрүүжил гэж дарга байсан. Пүрүүжил дарга дээр ороод томилтоо дуудаал өгөөл аваад гараад байна. Орсон чинь томилт өгч байна. Нөгөө томилтны ясан чинь 25 дугаар азад гэдэг. Буцаад хэллээл дээр нөгөө дарагт би 25 дугаар азад очимооргүй байна. 24-т нь очие гэж. Оо тэгсэн чинь юу яриад байгаа юм. Улсаас чамайг өчнөө жил сургахчаа томилж явах гэж дугаа яв гэдэг. Тэгээ орой ирээд аав ээж хоёртаа баргалж уйсэл да. Ингээд 25 дугаар азад хоёр л дархан л явах гэдэг гээд. Тэгээ дархан явах юм байна би гэл. Тэгэл аав минь жоохон санаа зовсон байх та тэр энэ таархан байсан. Тэгээд маргааш нь манай ангийн нэг хүүгээс ховдын нэг хүү хойрлогдсон манай битэр нэг газар. Нөгөө мэгүржвчин тэр үе чи утас мөц байхгүй шүү дээ. Мэгүржв маань ирж чад хөө бүжээ надах чинь ян толгойд байд юм байна. Тэжил тээврийн 25 дугаар аз гэж энд шинхэн дүнгийн шинхэн байгуулагдсан газар байлаа. Бааз гээд хайгаад байсан чинь бүр эргэн тойрон ингээд 8000 газрыг төмөр утсаар ингээд татаад хашаа хийцсэн. Тийм газар одоо баазад гэж ирж байгаа юм. Хашаанахаа гадаа 2 Монгол гэртээ нэг жижигхэн цагаан байшинтай өөр юм байхгүй. Орын зоох моох контор мотор гэж юу ч байгаагүй. Тийм газар л ирж ийсэн. Асаас хараад ингээд явхад бол цаашин зээл 130 машинууд ингээд игнээ зогссон. Тийм л газар ирж ийсэн юм да. Энд манайх аж ахуйн аргаар одоо засвар үйлчилгээний газар байгуулж ийсэн. Энэ юг. Тэгээд нэг 6 машин л ор засвар хийдэг байсан. Манай тэр хамгийн том бүтээн байгуулалт тэнд орж ирж илээ. Энийг хийж ийсэн. За миний анх нэгтлэн ботгоор ирж яхад энэ уурын зоохны цагаан байшин энэ байна. Энэ цаад. Энэ хоохон талд одоо энэ саарл байшин барьсан байна шүү дээ. Энэ сэндвичэн байшин. Яг энэ дэр нэг жижигхэн дөрвөлж хоёрхан жижигхэн өрөөтэй баримт энтрийг хурааж авдаг, тооцоо авдаг жижигхэн байшин, цагаан байшин. Хамгийн анхны энэ байгууллагын одоо конторт байсан хүн чинь инкасын нэгтлэн бодох байсан шүү. Уурын зоох маань энэ байна. Одоо хүн айлын энэ байгууллагын анхны гал боломт гэж харагдаж байна да. Гой дурсан. Тий, энэ дээр хин ажиллаж байсан ч харагдаж байна. Манай анхны конторын барилга тэр шар барилга гараад ирлээ. Тэр жахаа өөрхөн аж ахуй аргаар хийжсэн. Тий, энэ дотор чинь жинхэнэ тооцоо тайлан тооцоо гаргаж ирсэн да. Энд ирэх танд гоё юм. Гоё байна. Одоо цогтой байсан хамт олон минь тэр чигээрээ хүн болгоноороо нүдэнд харагдах шиг болж штэ. Тий, сайхан бай. Тий, санж бүгдийн санж байна. Тэр олон сайхан засварчид, тэр олон тээвэрчид энэ
зуудыг 100 болтол өнөртүүлдэг тэр одоо сайхан ногоо өвсөө ачсан тэр олон малтай малчтай одоо тижэл тээвэрлж хүргэжсэн олон тээвэрчд маань хамт олон байна. Тижэл тээврийн тэр тусмаа тижэл тээврийн 25 дугаараас анхын шант татчихсан тэр хамт олон маань тэр л цэргээс ирсэн залуучууд маань тэр чигээрээ том шинэ ногоо машинтай цэнхэр машинтай дээр нь өвсөө ачсан тэр дүр төрхөөр харагдаж байна. Миний хамт олон их сайхан хамт олон байсан. Тэрийг хамаагүй ярьж болох юм уу? Одоо амин тулсанд гардын тулаан болж ирсэн ч гэдэг. Тэгээд улаан үдийн очиад буцахтаа одоо манай нэг жолооч яг тэр дарахны тэр хавьд байсан. Тэгсэн чинь нэг том авчирх гэстэй гүйдэг уятаа тэр хашаа дандар дүүлээд л хаалга зогсон чинь. Би айхтар нөгөө хашааны гаднаас хаалганд хагас авчихсан. Тэгсэн чинь миний нөгөө нохооч ирээд миний энтлийн хөл дээр л дан ийм өмдтий явж байгаа шүү дээ 100 юм чинь. Ингээл чимхэд авах шиг болсон. Тэрийнхэн агшинд л миний ээжийн тэр хүүхэд байхдаа хэлжсэн үг л гялс орж ирж байгаа. Одоо би хамгийн гол нь энэ хонгоо татуулахгүй л гэж бодож байгаа шүү дээ. Ээж минь тэгж л. Тэгэл эргэл ингээд дараал ингээл өвдөглөл дардсан. Яаж дарснаа ч мэддэг. Дараа нь явсан чил би хаанаас гарч ирсэн тэр их хүч байсан тэр. Тэр нэг амжигтай юмтай тулаанд орсон шүү дээ би. Ер нь бүх асуудал манай тооцооны хөөхнүүд одоо чамд ингээд бүх асуудал зааз зөвлөгөө өгнө, засварч зааз зөвлөгөө өгнө, манай залуу тээвэрч зааз зөвлөгөө өгнө. Тэгээ аюу олон хүнийг жолооч болгож аюу олон хүнийг хоолнд нь үргэсэн Пүревбадам гэж бол ЭЭЖ үндэсний контент. Та тээврийн санхүүч ингээд нэгтлэн бодогч эдийн засгчигээд тээврийн салбарт холбогдсон. Долгорсүрэн заан бол тээвэрчин. Тэгэхээр яг таярын хувьд яг тэр 25 дахь баазал таярын амьдралын бас зүгээр л тэнд нэг юм холбоосол дээр очиж юуж байгаа байхгүй юу. Тунч удаагүй танилцсан дөө би сургуульд очиж төгсөж очиод тэгэл бид орч ерөөсөө тэр амьдралын зай завсруудаа мэдхгүй. Би ерөөсөө үлгэрчгэл юм болол өдөө хүртэл 50 жил болчлаа шүү дээ. Тэгээд цааш нь ингээл нэг одоо нэг ингээл цавгаар наацсан шиг л ингээл амьдрал чинь ингээл урсж байгаа юм чинь. Уруудаж урсаагүй шүү. Өгсөж. Одоогоос 50 жилийн өмнө 1970 онд бол өнөөдрийн энэ сайхан айлын 2 баг нь бий болсон байдаг. Гэргээгээ ханаа харсан тэр мөчөөс хуулзаач анхны харц ер нь ямар байсан бэ? Сони юм асуугана нэ. Тэцэн хооны нуусаа идэх юм байгаа үү болсооч. Анхны харц энэ төр гээл яхаар өвгөн маань тэнцэргээс ирчээд нэг жил болж ирсэн юм билээ. 7 хоногт би очиод нэг ийм том барилдаг интергээл дээр байгууллагатаа бас их нэр хүндтэй болтой юм аа. Тийм үү? Золбоотой тань. Яг даалданд би ТВ-трэл Охин кас дээр сууж тооцоогоо л тэгэл юу вэ начин гэсэн гөөхөө наад чи нэг булчин зүрээс аваатай юм гарах юм биш үү гэж манай юу вэ начиг одоо манай юу байгаад таарцах юу вэ гэж зөндөр санттай үлдээ манай хөө зөндөр санттай энэ нэг охин ирсэн майг булчин зүрээс аваатай юм шүү гэл наадхгүй юу би жилдээ юу булчин явгүй болтой юм шүү гэл тэгээд л тэг яг та тэгээд юм тооцоо моцоо өгөөл тэгэл сүйд нэг гартаа жан суураар ингээ атахгүй хүүе гээл тэгэл дараа явсан байхгүй. Тэгэл дэнээс соёлон тэ улсын бэр наадам боллоо. Наадмас болчоо дараа нь тээврийн манай баяр болсон тээврийн баяр. Тэр баяр мөн тээвэр суулрахгүй зингэл төрөлөнд. Нөгөө нэг охин чинь нэг юм ногоон дорон дээл юмсэн. Нөгөө энэ явж ийдэг юу идэхгүй. Тэгэл танилцсандаа би нэг нийтэмтэй юм хэлчих уу. Викторийг манай өвгөн Викторийг анх танилцаад ингээл явж яхад бас айгүй мундаг байхаас манай өвгөө айгүй айхтар намайг шинжүүлж ирсэн байгаа шүү дээ. Манай аавын мөё аварга юу вэ? Манай Долгорсүрэн ÜРСЭЭ хамт ирсэн юм билээ. Намайг би ч ажилтаа шүү дээ. Хамт ирээд өдөржингөө бүх яриад тэгэл магшил чанаал хоолонд болоод манай ээж аваарч угаасаа тэг бөхчүүдийн донд ингээл божигнаад царцаас Зочин өдөржингөө яриа өөрөө болсон юм шиг байгаа. Тэгээд явахад бол мөё аварга за чиний заяа чааны энэ хүн байна гэсэн. Тэр автомобиль хэсэг гэж байна шүү дээ. Тэр чинь манай гэрээс 11 км байдаг.
Тэр үе чинь такси байхгүй. Аяа нэг урт улаан автобус юм. Тэрэндээ дайгдаж явбал зөөгдөж ингэж явбал тэгэл азных. Тэгэл нөгөө тээврт ажиллаж байсан болохоор нөгөө жолооч нар чи гэрмэртэй ирээд буцсан. Хаанаас синхэр говьч гараад ирэх байх. Гээл хүзүүгээ юм болтлоо. Хараатай замруу бид нар чинь. Муу аварга та машин суудаг гэсэн чинь би нэг авсан. Машин зам тэнд байж гэхгүй гэсэн мордолт. Тэсээ үр зогсчихсэн нэг надад хараад машин оргосон чи аврал сууж хойш ухар сахалт гинадах чаж зүгээр суугнаа суу зүгээр гээд. Тэгээ надад ганцран бодсон байх л да. Тэгээд их ороо тонгосон мөнгө тав суусан хойш сахалтаад юу вэ болсон юм тэгээд тэс баг цаалдаа зандамаас мас М.Хишиг байлгүй байхад мэдээ. Тэгээд суугаад. Би муу аврагыг одоо бас дурсах ёстой. Бид хоёр ч одоо ханилаад удаагүй байсан да. Жил гаруй болж явахт л миний аав өнгөрсөн байхгүй юу. Манай аавтай их найз их ирж бүх мөх ярьдаг. Бөхчүүдийн тухай, дээр үеийн бөхчүүдийн тухай их сайхан яриа өрнөлнө. Тэгэл миний аавд их хайртай, аав ээж хоёртой айгүй хайртай тийм хүн байсан шүү дээ. Бид нар чинь бас зүгээр цаавраа бүр нэг юм холбоотой тийм хүмүүсүүд юм уу даа л гэж боддог шүү дээ. Тэгээд танилцаа тэгээд ойлон 71 онд 70 танилцаа 70 онд орон гэрэн бариад тэгээд том хүмүүн гараад тэгээд айлрах болцоосондоо одоо 50 жилийн нүрүцэгч юм байтар байсан. Аав ээжтэйгээ нэг сарын дараа танилцсан баха тэгэл явж аав минь хэлсэн юм надад. За миний хөө бүх хүний амьдрал гэдэг чинь их хатуу хөтөө гэдэг. Зантаа ааштай эмэгтэй хүн бол ер нь үүрч дааж давхыг аргагүй шүү дээ. Бүх юмыг гардаж чинь дээл оён тийм ээ хоолунд ийн хийж өгнө. Гэрийн айлын ихнэр болцсон хүн хань ижлийнхаа үнсэх зөөхийг хүн рүү барьж гүгээд байх тэрэн шиг муухай юм байдаг шүү эмэгтэй хүн. Тэгчихсэн. Тэр бол над зүгээр ерөөсө зулаараа фат хитэлж өгч л болсон шүү дээ. Би 64 оны Улаанбаатарыг авч үзлээ. Ирж Улаанбаатар гэдгийг анх үзчих. Тэгсэн манай ичээгаа Бергийн нэг спортын дэвард нэг бүх үз билээд өглөө шигэлжээд орлоо. Гарсан дээр том морд хараад үгүй. Бас ийм байдин гайхаж жилээ. Тэгэл анх би бүх хар цэрэн аварга баян мөн гэвночрууга дамнамдэр томсон жид харж ирсэн. Ийм сайхан бүхэнд болтгоос ямар сайхан хамтдээ харж ирсэн чи би. Тэгээ би 66 зэрэгтэй яваа ирсэн. Ядууд албаа хай. Хоёрдугаар бүх олё. 3 жолооч болё ирсэн. Ингээд 3 золгоор ирсэн би. Би 1900 жил болчоод 67 оны 11 сарын 14-нд 100-д тойрлож утсан жилийн дараа. Тэгээ 5 сарын 22-ны 3-нд авцургуул жолооч боход жолооч болчихж байгаа. 7 сарын 12-нд барилдаа начин болчихж байгаа юм би. Цаанд ганцхан жил үлдчихэж байгаа юм чинь. Тэг чийл хугацаа юм чинь тэгээ ажилтнууд үлдчихсэн шүү дээ. Хүн чинь нэг ийм урдаа нэг хөрхөн жижигхэн ч гэсэн зориг тавиад явхад тэр дандаа одоо амжилт гаргах хэвээр тэр амжилтын эхлэл нь ингээл яваад байдаг байхгүй. Тийм ээ? Нэг ганц хугацаа үлдсэн бос хоёр болцдаа гацсан байгаа шүү дээ. Та хуваараас олцсон бол жинхнээсээ дарахаа явах байсан юм шүү дээ. Өнөөдрийг хүртэл энэ сайхан те халуун өнөр өтгөн халуун дотн ийм гэр бүл болох эхлэл бол тэр 25 дахь бааз байсан байна. А тэр цаг хугацаанд хоёлаа эргээд очие л да. За. Тэр 71 онд бид хоёр ч 70 оноос хойш аав ээжтэйгээ байж байгаа миний аав ээжтэй байгаа 71 онд одоо манай том хүү суураар хичээ. Хүүгээ төрөхөөс өмнө тэр үчи хүү охин байхыг бид нар мэдэхгүй. Хүүхдээ төрөхөөс өмнө шинэ гэртээ орно гэж хоёлаа ч өстө нэрэ цалин хөлсөө нийлүүлээл. Бас найз нөхдөсөө хэд орон төгрөг жолооч найзсаа үгэн маань яваал. Уянгийн том 5 ханта цоохор гэр барьж байгаа шүү дээ. Тэр 5 ханта цоохор гэр чинь одооны ингээд бодоход чинь одооны энэ том үнэтэй хавас үчил юм байсан байхгүй. Гэр гэдэг чинь тийм ариун андин байсан. Хоёлоо айгүй гоё шинэ газар хашаа босгоод л бүх амьдрал тэгэл 25 дугаар бид хоёрын цалин хөлс хамт олны дээр сайхан сэтгэл өрөөс ингээл өргөдөж байгаа байхгүй тийм. Одоо банд толдоо хөвгдөж чинь бас амархангүй шүү дээ. Баазалдаа хүргээ тэгээд би санаа сардгүй миний хөвгдөө тэгээд нэг би нэг
нэг сарын 23 дараад 19 дээр ихэд би эдгээр гараа гадаа зоох 2 3 хүүхдтэйгээ үсэнд уусчихсан. Тэгээд гадаа зогсчихсан л да. Тэгээд сууж яхад стоцон тойроод хоодод сууцгааж байсан гэсэн. Тэгээ нэг олон цар гэрээсээ гараад явсан хүн чинь бас харсан чинь ингээл гэрээ харж гэрээ хараад байгаа юм. Сонь юм шиг. Гэрээ бараа харахгүй шүү дээ эднэр чинь. Төлөвлөгөө норм хийгээд өгчин тэгэл. Хүүхдүүдээ боргилж гарсан байна. Нэг эрэхтэн нэг шинэ хүүхэд гарсан байна. Баяр болоод тэгэл дараа ингээл явна. Нэг эрэхтэн гүйжил явна гэх жишээтэй. Тийм их ачаалтаа ажилтдаг байсан. Хөөх тээвэр чи тийм байсан дөө. Хүүхдүүдээ уулзаад нэг тээвэр юмэт олон хоног явахаар тэгээ хүүхдүүд зарим ховолж ил байна. Хүүхдээ нэг гэсэн сахилгуудс ингээл нэг тоохгүй л дээ тэрийг бол нэг тоохгүй бас ирж яал их сөүлөө тоё нэг сансан нэг үдэг юм хэлэхгүй. Нөгөө хоёр чинь амьдрал ингээл өөрийнхөө нэгээс нь амьдралынхаа цөм цуургыг босгож штэ тийм. Тэг чин өөрийнхөө амьдрал түүртэж амьдрч байгаагүй юм аа. Энэ яавал сайхан байх вэ? Яавал амгалантай байх вэ? Яавал миний гэр орон хүн ороод ирэхэд нэг сайхан манай эжим хэлжсэн ерөөсөн хүн болгонд ямар ч таньдгүй хүн байхад хүн юм асууад ороод ирсэн ч гэсэн аягны амсар хамсуул сураарай эмэгтэй хүн. Тэ? Тэрийг ёс болгож бодоод харж бай, сүтээч бай. Заавал юм амсуулаа гаргаж идэх шүү. Гэж. Тэгээд нөхөр хөдөө одоо явчлаа. Бид нар яг ярдна үр хөвгтөө өсгөн ажиллаа хийн бүх юмыг ардна. Эргээд ирэхтэн нэг гэр орон дулаахан тав тухтаа нэг гэртээ нэг сайхан унтаж амраад хоол ундаа нэг тавтайхан нэг сууж байгаа гэдэг энэ гэр орноосоо ирээд нэг тэр сайхан мэдрэмжийг аваасаа гэдэг үднээс тэгж ханддаг шүү дээ хүний амьдралж. Тэрнээс үл хөөхөд өвдлөө барилаа. Тэр араас нь хил үг явуулахын арга байхгүй. Тэр хүн чинь бас айгүй том ачаа өөрөд явж. Хоёлаа олон сайхан дурсамж таны бас амьдралын сайхан мөчүүдээ ярьлаа. Гэхдээ ээжийн тухай бол хоёлаа төдийлөн их яриаггүй. Би бас таны ээжийн тухай хүний одоо мөн чанар, утга учирын тухай энэ хэсэгт бас ярихыг хүссэн. Миний ээж чинь Төндөө гэдэг хүний 5 охин 6 охинтой айлын хамгийн отхон Төндөөгийн ДОМ-ын гэж хүн байсан. Сайхан дуулна миний ээж. Одоо хөдөө арангаа үлзийтэд бол нутаг усныхан УИХ-ын улсууд энэ төр мэднэ. Үр хүүхдүүд нь мэдэх ах миний ээж чинь зүгээр цангинсан сайхан ята. Үнэ одоо туулаа голдог штэ. Үнэ туулаа голоод ингээд юунд бол тэр нутаг орхиныхаа хэдийн хадуу шууны наатал цааталд гараад өргөдаал залгдаал явдаг. Тэгэл хүүхд доорхныхаа хүндэд ингээд зусж яхад урдлын одоо хадуу шинэ урдталд айл залаа явчихна хүндтэй штэ одоо туул монголгоолсон дэвнэ малаа туулыг ахуулахын төр чинь тэгэл ээж минь явна дүнэртээ үлдэн тэгэл ээжийнхээ тэр цангис хоолыг тэр гол манайх чинь дээрээсээ уруудаад хойшоо явдаг штэ орхон гол чинь тэгээ тэр юунд ээжийнхээ цангис хоолыг яваал өдөр 4-5 удаа сонсон штэ тэгээ ээж минь туулыг ихтэн ахуулаад тэгэл оройхон эрэндээ тийм байдаг гэсэн. Тэгэхээр миний ээж их уяхан зөөлөн сэтгэлтэй өр хүүхдийнхээ төлөө бид нарыг өдий зэрэгтэй хүн болгох гэж өстой нэг бүх одоо ажил хөдөлмөр юм уу авьяас чадал бүх юм аль золиослол хэдэн хүүхдээс та гардаад өсгсөн мундаг ээжтэй. Та бас бол нэг би бол донд муу. Тэгтээ 10 жилийн дууны хичээлд муу авч байгаагүй. Яг урлаг уран сайханд бол хөөхд байхаас их дуртай, сонирхолтой. Тэгээ тэр яг тэр талаа барьж яваг учраас зүгээр л хөмсөдийн игэл хөмсөдийн нэг ажил сууж штэ. Таны ээж өнөөдөр Пүревбадам гэдэг хүнийг өдий зэрэгт тийм ээ. Хүн шиг хүн болгоход ямар нөлөөлөл үзүүлвэ? Миний энэ эмэгтэй хүний одоо байж байгаа байх бүх энэ зан чанар тийм ээ ижисэл үлж авсан. Тэр нэг улс урлалын 50 жилийн болж исэн гэж болж исэн юм тэр 1971 оны. Тэгээ наадмын өмнө өгөн маань бэлтгэл явуулсан байсан. Эрэхт нь би дээл хийгээд тавих хастаа нэг сайхан саарал аваад нэг жоохон тэр хар пүүсөө аваад гэл
сангидмал товчтой нэг дэрлэгийн дийл хийж ирсэн. Анхудаа өөрийнхөө одоо хань жилд дээлийг авч байгаа шүү дээ. Тий. Ингэр зам маань яг эсгэж ярахтай ээжээрээ заалгаж байгаа хоёулаа явж байгаа ингэж яддаг. Тэгэл миний ээж бол нэг л зааж игэл дараагийнх нь чи өөрөө хийлээ. Тэгээд дээлээ ойдл болгон дээр ээж энэ болж ийн бол гэлаасан. За чи үзүүч чаа наатахаа тэрийгээ дуусгачаад эргээд яваараа гэд. Тэгээ хаваас маваасын нэрээс нэг шахам шиг. За эмэгтэй хүн дээл хавахта наадал цаадал хоёр нь ил далд хоёр гэж цаадлын далд нүднээс далд гэж том хатгаад хавагнуулаа явуучихсан. Тэгж чадахгүй шүү бүгдээс уулаа шүү гэсэн. Тэгэхээр энэ зэрэгэл хичээж нөгөө дэйлээ ойж дуусчаад ингээд яасан ээж байна. Болж сайхан болж байл ингээд ормоотыг нэргүүлээл энэ за чи ханцуу цаана үйдэг гэж утсан байх гэж ханцууг нэргүүлж үзээ. За ерөнхийдөө болж гин анхны юм ихэд болж гин л гэсэн. Тэгээд хамгийн амархан энэ захны товч штэ. Захны товч ажиллаа, энийг ажиллаа, дашанд нөгөө их амарханаас төвж очиад энэ дээр л очиод ингэр дээр нь очиод жоохон асуудал болсон би. Аялаа тэгээд аяад байсан ингэрийнх нь ерөнхий дийдлийн хоёр шилбээ сайхан адцсан. Тэгээд нөгөө яг ингэр дээр байгаа хоёр аадаг гэсэн чинь нөгөө юу н сууж өгдөг энэ. Дээр доор болоод болдгоо. Дээжтэй хэллээ энийг би суулгаж чадахгүй наа энэ дээр дор хийгээд энийг яваад гэсэн чийж байна. Чи одоо ингэж ийм барилдаг тэгээд ийм том биетэй хүн чинь тэр болгон хувц сунар дэлгүүрт олдох ч юм чи ингэж энийг ойж ирж чадахгүй наад хүн чи шалдан нүцгээ явах юм уу яах юм оронхой цоронхой хувцтай явах юм уу энэ бол бүх юм чамтай холбоотой хүний ихнэр хүний хань болж байгаа юм бол хувц сунрыг өөрөө ойж шидэж сур тэгээд та надад ганцхан энийг л суулгаад өгчих гэсэн. За би хатахын зааж өгье чи өөрөө ой гэсэн. Тэгээд нөгөөдгөө хатгаад нэг явсан тэгэл тэр бол надад ер нь хүний хань болох. Тэгээд нэг манай энэ том хүү гэсэндээс их хүн болох эмэгтэй хүн тий өрх гэрийг өнгөтөрхтөө байлгах тэр бүх юган дээрээс ямар их том ачаал эмэгтэй хүн үүрч явдаг юм бэ? Ямар их юмыг имхэл цэгцэлж явж тэр айл сайн сайхан явдгийн бэ гэдгийг л мэдрүүлж өгсөн дөө. Энэ бол яа харахгүй их хүн үр хөвгттэй хань ижил байх, эмэгтэй хүн байх гэдэг ухааныг суулгасан. Бүр зүрх тархинд нь шинжлэл хийж байгаа юм тий. Одоо чи удахгүй өөр ингэсэн өөр хөвгттэй боллоо. Удахгүй төрлөөж. Баривчийн бариад явах уу? Баривчийн ойд сур. Хөвгтийн баривч. Бүх юмыг өөрөө хийж сураа. Бүх юм мөнгөөр илэрхийлэгдэх юм уу? Хүний амьдрал чинь янз бүр байгаа байхгүй юм тохиолддог. Нэг сайхан өнгөтэй өөдтэй сайхан үе байх чинь өвдөх зовох, дутах гацах тийм юм ирдэг. Тийм учраас миний охин юм болгоныг өөрөө болж өгөл. Чи мөрийн сарыг байсан ч гэсэн би чамайг хараад шүүмжилжлээ. Яаж мэдгүй хань ижил чинь энэ чинь чамайг ингээд би энэ дээлийн хийгээд авчлаа гэдэг явахад за чи царайг нь хараараа л гэсэн. Тэгээд өвгөн бэлтгэлээс ирсэн 10-д ирж чад явсан чинь дээлийн өмсөлж үзээд тавчлаад ингэсэн чи өө манай хүн бөөм баяр. Тэгээ энэ дээлийг анх харчаад таны сэтгэл хэр хөдөлж исэн ээжийн хийж өгсөн дээлнээс хойш анхны одоо дээл гэж хийж болох үст тийм. Болно. Одоо надад саарал даун дээлж өгчээсэ. 50 жилийн оршин тий. Сайхан цааш Монгол тулмцол 50 жилд барилдаж авч сайхан дээлж өгсөн саарал дээлжсэн. Тэгээд таны 71 оны 5 сарын 1-нд дэмдэ асфальт ордон барилдаан болж би барилдаж баян мөнгөтэй үлдэд баян мөнгөтэй бүүзүүл надад нэг тийм торго өгсөн юм шаатрах жилүүд орон дээл. Одоо энэ нь бидэж авчир дээл авидэртэй хөө энэ нөгөө би өгч дээлэж юмсороо гэж тэр одоо шар дээлийг торгыг би өгч миний барилдаан нөгөөд мөглсөн одоо шингэсэн миний хөдөлмөрийн барилдаж тэр дээлээ өнгө авчиж энэ дээлээж өгсөн тэгээд одоо хүмүүс болгоно би л дээ. Эс нэг энэ дээлийг би надад хингээ дээл хийж өмсчихсэн байхгүй нэг дург ахуулж соёл одоо бол хоёул байж одоо хөвчрэг хүнд мэдээсэн авчирдгүй яах вэ тийм ээ. Энэ дээлийг би барилж үзүүлж энэ дээлийг би
өнгийг авч ингээд дийлээж өмсөж түүхэн дийлтэй. Анхан орлон дээр би наадам дараа өмсөд танайсан барилдад анхан барилдсан байгаа энэ торгон дийлээд өмсөхөд орн хийж өмсөд би дараа нь сааралдаа дийлж 50 жил цагаан сааралдаа дийлтэн амтан юу байлаа шүү дээ. Барилдаа наадамдаа барилдад сааралдаа дийлдэ өмссөн. Тийм түүхэн үе зөндөө байл. Янд олон биелдэ. Тэ. Энэ бол таарын одоо 50 жилийн өмнөх зураг. Тий. 50 жил өнгөрсөн. 50 жил одоо ийм л залууч бол байсан байл да одоо бодож байгаа тий. Тэгээ саарал миний автан дийлэн торгын бай. Тий. Монголчууд ингэж ярьдаг. Их хүний тэр нарийн ухаан, тэр агай их хайрыг хизээч хүн одоо хөндлөнгөөс бол мэдэрч чаддаг вэ. А гэхдээ эмэгтэй хүн өөрөө яг ээж болчоод ээжийнхээ зовлон жаргалыг ойлгодгоо гэж. Тэгэхээр та тэр 1971 онд анхныхаа том хүүгээ төрүүлээд яг ээжийнхээ тэр жаргалын зовлоныг бас биеэр мэдэрсэн баг. Тэр мэдрэмж юу нь ямар байсан? Тэр агшин. Эхлээд өвдөөл одоо зүгээр л жоохон өвдөөл хүүхэд гарчин гэж бодчихсон байхгүй би. Тэгэл тэр чинь одоо хүн болгонд л анхны төрөл тийм мэдрэмж төрнө. Тэгээд тэр өвдөлт гэдэг чинь за миний өвдөлт гэдэг чинь ерөөсөө л чиний эцээсээ төвчээр хатуужлтэй ээж байх тэр бүх юм чинь одоо чи тэрийг л давж чи ээж болно. Тэрийг л давж чи сайхан өрөөхтэй болно. Ээж минь хэлжсэн. Орлоо, ялаа, хашгараал, уйлал тэр юм бол наад захын юм болно шүү. Тэгж болдгоо шүү. Тэгвэл өр хөвгчн дотроо зовдгийн, зүдэрдгийн чи тэр өвдөж байгаа юм чи юу ч биш миний охин. За юу. Цаан чи ирж байгаа тэр нялх амтан яа зовж хүндрэлтэнд орж ирдгийн хүн болж төрдгийм бэ? Чи хүүхдээ л хайртай бол ган гэж гасалж болохгүй. Бүх юмыг шүдэд зугаал тэгэл зүтгэх хэрэгтэй гэж тийжилжсэн. Тэр ээж одоо юусртын дээ гайгүй л биш өвдөлтгээл тэр коридороор явж байсан хүн чинь зүгээр 2 өдөр 2 шөнө өвдөж харсан миний хөөчин тэг анхны дөрөв том чарлаа л да. 4650 грамм гэдэг чинь над шиг жоохон биш дээ хүнд чинь. Тэгэл ёстой нэрээ хөөрхөн хүүгээ буянтай эмч нарын буянд хүн болсон хөлтэй мундаг миний хөөч их азтай. Сайхан имлэг одоо би энэ имлэг ихээр нэслэлийн 2 дугаар төрхийн одоо тэр байрын хүртэл хараад би ёстой ингээл бүр зүрх сэтгэлээс хайрлж хөндлөж явдаг. Хэдэн хүүхдэн тэнд бүгд хүй тасалж одоо хүний ертөнцид ирсэн. Бүгд тэнтерсэн. Бүр охин минь тэнтерсэн. Тэгэхээр тэрнийг жижигхэн цагаан байшин бол миний хүүхдүүдийн бүр өстө бүр жинхэнэ амьдралын сүм сурах тэнд байгаа байхгүй юу? Хуучин ч гэсэн би хэлдэм л да хүүхдүүдээ энэ сайхан орд өргөнд миний хүүхдүүд анх үлгийнтэй аав ээжтэй ирж мэдлсэн дуунд болсон юм газар шүү. Хайрлж хөндлөж явна гэж хэлтэлтэй. Тэгэхээр зэрэг тэр өвдөл тэр юм дээр ээж болох. Тэр хүн дээр ээжийг их өрөвдсөн 10 хүүхэд 88 хүүхэд төрүүлж өсгсөн мууч минь. Тэгэл нэг л мэдхэд залуу нас гээл дороосоо төрөлдөөшөө ээж минь нас нахил явцлаа гэдэг юм л л дээ. Бид нар л мэддэг болохоос. Харалда хааны хүлээ бүэ харласан тайжи зэлээ хүлээ бүэ зэгсэн гогийн зэлээ хүлээ бүэ зэхүү хатны хүлээ бүэ би одоо хүртэл ээжийг ингээл ээжийг аавгаа хайдаг штт. Би насрчээд хайгал эдийн өтлөх тусмаа хайдаг юм лээ. Энэ миний бүх амьдралын явж ирсэн зам мөр аав ээж хоёрын тавьж өгсөн шугамдаж өгсөн амьдралын зам л байхгүй юу. Энэ хүүхдүүдээ ингэж өсөх
өдөө зэрэгтэй байх энэ. Би боддгийн миний ачаар яа гэж юу лээ те. Жи аваад байхгүй бид нарыг төрүүлж өсгөөгүй л юу лээ те бид нар чи тийм ээ. Түрээцэн хаяах уу? Бат. Би нэг жоохон бүглэрх гэдэг. Бусдаа хүнтэй харьцах харьцаанаас хөцөлөг өөр тэгэл нас үеинд нь хүртэл ер нь ижил салтгүй юм шиг байгаа юм. Ичийн тэр сургаал. Аавын хэлсэн тэр онж хэлсэн ганц нэг тэр хатуурхаагүй ч гэсэн хэлж ирсэн үг үл тэгэл одоо дотор яг ингээл тогтчихдаг. Ээж юм өдөр тутам хэлж ирсэн өдөр тутам хөндлөнгийн хүн харахад өглөөд идэг юм уу та гэж бодохоор хэлж ирсэн үг л зүгээр л судар шиг бичээд одоо хэдэн 100,000 тийм судрал бид нарт энэ бие махбат уураг дарахын шингээд өгсөн байгаа юм бил. Амьдралын ухаан. Яг л тэрүүгээрээ явж шít бид нар. Хүн ер нь өнгөрсөн хойно нэг харамсаж өөрийгөө магадгүй зүгтэг байх гэж би боддог. Ээжийнхэн тэр сайхан хүмүүжил арга ухаанытаа өөртөө авсан ч гэсэн танд харамсдаг зүйл байдгүй. Харамсдаг зүйл байлгүй яа. Одоо ээжигээ аавыгаа байхад асууж амжаагүй, мэдэж амжаагүй ерөөсөө зөндөө юм байдаг. Өнөөдөр ингээс амьцрүүн байхад нь хажууд нь байхад нь тоглоом тохуу хийгээл анзаарахгүй ингээл явждаг. Ээжигээ ингээл аавыгаа ч гэсэн ингээд явахад би аавыгаа өнгөрснөөс хойш 3 жил хайсан аавыгаа. Юм болгон дээр, үг болгон дээр асуух ёстой юм асууж чадаагүй. Амьдралд одоо тулгамдаад байгаа юм аа нөгөө ааваасаа асуух юм байхгүй. Аавгаа би чинь одоо 20-21-т аавгаа алдсан. Энэ ангийнхаа хүүхдийг төрүүлээд тань ижилтэй болоод амьдрал нэг сайхан болох гэж хахад яг загцхыг хараад аав минь миний хүүгийн том хүүг хараад энийг сайхан хүү. Миний хүү энэ хүү чинь бүх олон шүү. Энэ том сайхан хүү. Аав нь өвчтөй золонтой байхад битгий даавалж тэрч орж ирчээ дээ минь хөө. Тэгээд дэрэгдээ цолохгүй. Одоо гэрлүүгээ авч яагаад гэр долгорсрөнгөч оруулахгүй хажуугаа бас исахын хөөхд өвчтөй зовлонтой байхад битгийг удаас олох тэргийг таавд хийдэг гэсэн шүү дээ. Тэгэл өнгөрсөн хойно л их хүүгүүлгийн хайдгийн одоо залуучуудад дэлгэд ээж аавыгаа одоо эсэм мэндийн гинг тонх байж хат нь асуух ёстой юм аа мэдэх ёстой юм аа асууж мэдэж аваасаа л гэж тэгж хүсмээр байна хэлмээр байна бас. Ээжигээ ч гэсэн ингээл алдчихял байх чинь. Сэтгэлд нь хүртэл өвчний тэр чаналлын арилт нь бид нар хичээ зүтгэж өвчнгөө болгосон ч гэсэн төлөв том даваа. Эрдийн үнэн буцдаг нь үнэлтэй ахраа гэх тэрнтэй эвлэрч амьдрах хэрэгтэй юм л. Тэгэл амьдрал нэг тиймэрхүү юм болдгийн да. Аав ээжийн хэлсэн үг л тэгээд гажиж болтгүй. Насан турш юм хууль байт юм л. ЭЭЖ үндэсний контент. Амжилттай яваа эр хүний цаана хатан ухаант эмэгтэй хүн байдгаа гэж гэргийн байдгаа гэж. Тэгэхээр энэ олон сайхан эрчүү таны өр хүүхдүүд амжилттай явах, сайн сайхан явах энэ бүхний ард ижи та таны өрөөл залбирал тий таны одоо өглөө болгон өргөж байгаа сайнны дээж, эдээний дээж гэд их хүн бол байдаг нь бол тодорхой шүү дээ. Эмэгтэй хүн амьдралдаа бол их өрөөл тавьж явбал тэр өрөөл нэг зориг гэж хэлэндээ одоо бол тэр дандаа өрөөл тавьдаг. Би ер нь нөгөө аав ээжээрээ л хэлсэн барьсан үгийг бодож нөгөө аав ээжээ нэрийг муугаар дуудуулахгүй юмсан муухай үйл хийхгүй юмсан гэл ингээл манай монголчууд чинь тэгдэж штэ дээрээсээ л тийм байсан. Тэгэхээр зэрэг хүүхдүүдээ яг энэ юуг л одоо шингээж
өсгөх юмсан да. Тэр миний өвгдөс, миний аав ээж бид нарыг яаж хүмүүжүүллээ те. Яг л тэр тавьсан ерөөл тавилангаар нь энэ хүүхдүүдийг хүмүүжүүлчихвэл Монгол улсад нэг зөв төвшин тийм ээ нэг илүү дутуу өлөө долоо хийлгүүгээр нэг зөв амьдраад төмнийхөө төлөө хүнийг баярлуулах тугай хүнийг сайхан байлгахын төлөө яваасаа гэж бодож ингэж өсгсөн. Ер нь миний зорилго бол тэр сайхан хүн болоосоо гэхээс илүү зөв хүн байгаасаа зөөлөн сэтгэлтэй зөв хүн байгаасаа тийм ээ зөөлөн сэтгэлтэй зөв хүний хийж байгаа үйл нь хүртэл зөв тийм ээ зөөлөн болдог гэж энэ утгаараа л хэдэн хүүхдүүдтэйгээ хайрын дотроо хална гадна гэдэг шиг хүнийг нэг уучлж бодож чадах ухаантай байгаасаа тийм ээ тэрэн дотор хамгийн гэрэлтэй, гэгээтэй, өнгөтэй, хүнд сайхан үг хэлдэг, сайн мөрөөдөлтөө хүрч чаддаг, бусдыгоо хайрлаж чаддаг, хүндэлж чаддаг байгаасаа л гэж бодож инээдэг өсгдөг. Нэг их ачтач ан маань чивэл чи бивэл би гэж битгий тэгж яваасаа л гэж боддог л доо. Ер нь миний одоо нэг энэ хэдэн хүүхдийн нэг зөв хүн болгох талд нь бодож явдаг юм ээ. Хүүхдээ төрүүлсэн өдрөөс эхлээл баярлдаг шүү дээ. Ээж болсон цагаас тэр хөөрхөн хүүхдээ бүр хайр ингээд ундралтал нь баярлуулж байгаа байхгүй. Би бас амьдралдаа бас их баярлж явдаг л да. Өөрөө ингээд хантай ижилтэй өртөө хүүхдээ болсныгоо аав ээж хоёртой хоёронд нь харуулж чадсан. Хөрхөн одоо зэхүүдээ миний аав ээж хоёр зэхүүгээ үзүүлсэн царайг нь харуулсан энэ ямар хүн болох вэ гэдгийг аав минь бас энэ тийм хүн болох нь шүү гэж хэлжсэн тий миний хүчин их мэралэг би томтоо нэлээд памбар тийм хүүхдээсэн шүү дээ манаас орооч нь хайрын далал байхгүй юу хүний анхны өр гэдэг чинь ээж болоод ирсэн хүүгээ ямар сандаа хол газар ажилласаа явал хүүхдээ хөхөлөх гэл өдөр тэр одоо автокабинетийн тэндээс чинь автобус унаа гэх юм байхгүй зарим газараа явган нүцгий явна автобус унаа замын машинд гар өргөө суун тэгээ хүүхдээ хөхөлөх гэл 12-т гараад 2 цагт би ажил дээр очих хэвээр. Тэгээд 1 цаг гэхэд гэртээ ирэл нэг хөөгөө хөхөлнө. Тэр хооронд чинь өхнөөс үг ингээл асгараад явна штэ. Бүр ингээл асгараад явна. Тэгээ хөхнөхөөс асгараад ингээд гүйж явахдаа хүүгээ уйлж байгааг л би дагаад тэр яарч гүйж явахдаа уйлждаг байсан шүү дээ. Миний мөн одоо ээжигээ санаад хүүхнийхөө цуг санаад уйлж байгаа даа гэл. Тэгэл өстө яран сандран явган нүцгэнгүүгээл ирдэг хүүхдээ хөлчил явдаг. Ээж болно тэр үр хүүхэд төрүүлнэ гэдэг чинь тэр хүүхэд гэдэг чинь ямар агуу өөрхөн хайр байх юм бэ бүр юм. Бөмбийсэн цагаан юм шиг. Бүр ээжийнхэн бүр зөрөг сэтгэл дээр хамаг одоо дотор сэтгэл бүх юмыг яадаг. Зөв бодол гэдэг чинь хүний хамгийн сайн сайхан болгоныг л дэлгэрүүлээсийг хийсэн утгаараа хэлж байгаа юм. Зөв бодол гэдэг чинь. Төвлөрч тэр бодлоо төвлөрүүлж амьдраасаа л гэсэн үг. Зөөлөн сэтгэл гэдэг чинь хүнлэг инэрэнгүй одоо ямиг хайрладаг, инэрдэг, харьцуулж боддог тийм ээ. Тийм л хүн болоосоо л гэж. Хүнд чинь өстөө нэр байхгүй араншаа гэж байхгүй шүү дээ. Хүн болгонд янз бүрийн араншангаар ол гаргаж чаддаг шүү дээ. Тэрэн дотроос хамгийн зөвлөс сэтгэлтэй л байгаасаа. Байнга зөв хүн байх талаас нь, хүмүүжлтэй байх талаас нь, дээрээс нь тийм тэмцэх одоо тийм чадвартай байх, бас дээрээс нь хүнлэг ийм одоо байх талаас нь байнга одоо сургаж, хүмүүжүүлж, ер нь хатуу зөөлөндөө зөөлөн байж энэ амьдралын бас нэг гол одоо зарчим ноён нурууг одоо алдахааргүй ийм одоо хүмүүн буюу хүн болгож одоо өсгсөнд нь бид нар бол дотроо одоо бүр сүсгэлж ингэж байнга одоо залбирч явдаг. Ээжин гэдэг бол ер нь хүүгээ бити алдчихаасаа өвдчихөөсөө за бити одоо элдв бусын одоо зүйлдээс орооцолтож одоо явчаасаа гэдэг үүднээс бол байнга л одоо дотроо зөв байх үүднээс нь залбирч өөрөө төрүүлсэн. Одоо залбирч араас нь одоо зөвхөн дээж цайны дээж өргөж одоо
ямагт одоо сүн сэтгэлээрээ бол хандаж одоо явдаг нь бол одоо маш ойлгомжтой. Тийм учраас эцэг эхээ ээж аваа ер нь бол амьд нас нэг яг тэр хүмүүжүүлсэн тэр зааж сургасан одоо суурьаар нь бас өөрийнхөө одоо бит байдлаар бас харуулад эцгээ одоо баярлуулахыг л одоо их хүсэж одоо явдаг. Бүх байна гэдэг чинь удмын юм уу да? Төр төшөлцөж одоо төв олныхоо төлөө зүтгэж явна гэдэг чинь бас ухааных юм уу гэж би боддог. Төрийн баяр наадам төмөн олноо баярлуулад олон жил хитэн 6 сайхан заан гэх үеэс ихцүүлэл сайхан барилдаж явлаа. Миний хүүгийн үед зүгээр тачигнажээс хитэн сайхан өчөөд яг л миний одоо өр хөгжил. Одоо тэр нэг хүүгийнхаа үед эд тачигнаад барилжээс хитэн 6 заан гэж хэлдэг шээ монголчууд тэр хэдээр үнэнхээр бахархдаг. Тэр үед л нөгөө манай буруу эмээгийн эгчин том аачаа гэдэг хөшин байсан амт цэрүүн тэр чимэр нэлээд өндөр настай байсан. Тэгэл одоо энэ Доми гэдэг манай эмийг хэлдэг байсан шүү Доми хүү гэдэг. Доми хүү энэ Сумъяабазрыг энэ хараараа тэр хөх махын яг л нөгөө нэг манай хад шиг байгаа үзгээл. Аавыг өнгөрсний дараагийн жил төрсөн болохоор би өөрөө сэтгэлдээ тэгж аавыгаа боддог, өсдөг, мөрөөдөг одоо тэгээ тэр хүний аавын минь оронд нэг хүн хүрээд ирлээ шүү дээ. Над өгсөн тэнгэр урхнаас өгсөн хайр шиг. Тэгэхээр би хүүгээ бас тэр аавыгаа сансан их сэтгэлийг дэвтээж орж ирж байгаа нэг орон зайг эзэлж ирсэн болохоор аавыгаа эргэж ирсэн гэж хэлэхэд нэг буруудахгүй би тэгж л боддог. Зүгээр энэ тэмдэг нэг сонио. Тэмдгийг л хэрдэг байсан. Тэг хэрэгж төрлөө, хаав маань хэрэгж төрлөө гэд. Би ямар ерөөл тавьсан гэхээр би шүдээ энэ айл гэр ингээд өрх гэрийн эзэгтэй болоод тийм ээ? Хань ижилтэй болоод, өрх хөхтэй болоод ингээд явахад би чинь тэр үед чинь 20 эд наснда аавтайгаа, ээжтэйгээ, ахтайгаа, дүүнэртэйгээ над ер нь дутуу юм байгаагүй. Бор гэртээ богд гихчээр л бүх юм байсан. Цалинтай, хөлстэй, ажилтаа, албартаа, далхтаа, заагартаагаад байж ирсэн бүгдээрээ. Тэгээд ингээд бодоод миний мөөгөн чинь хар багаас 10 хэдхэн наснда аваасаа өнчирсэн. Надтай танилцдаг тэр жил ээж нь өнгөрсөн байсан 20 хэдэн наснд. Тэг ингээд бодоход надад бол би энэ хүнд амьдралынх насан турш би хань л байх ёстой. Алдах оноох тий дарах хөрөх ажил хөдөлмөр ард нь би ингээд өстой өөрийнхөө юу хийж чаддаг болгоныг л би амьдралдаа зориулна да. Сайхан амьдрна, сайн явна. Өр хүүхдээ нэг өстой өөрөө миний өр хүүхд ингэж яваасаа гэж өөрөө дотор боддог гэсэн аавыгаа баярлуулсан. Би ер нь миний тавьсан ерөөлтэй аавыгаа баярлуулсан. Одоо ингээд энэ эрэгтэй хүүхд нь одоо нэгэн ч гэсэн аавынхаа авсан цол хэрэмт хүрээсээ ингэж боддог гэсэн. Миний бүх тэр бодож байсан ерөөл бүгдээрээ биелсэн. Миний амьдралд бол биелсэн. Таныг дархан дээр болгох хүү бол Сэржбүдээ. Би бэлдэр оюун санаа айлал талдаа ер нь л спортын хүн бас. Гэхдээ өөрийнх нь одоо ерөнхий зан чанар бас харьцангуйр их дүлгөөхөн шүү дээ миний хувьд чинь. Их дүлгөөхөн их намуухан ер нь хөвлөгхэн харцаатай. Ээж юм бас бодож ирсэн. Миний хүүхдүүд бүгд л одоо аав шиг том бүх болно. Угаасаа тэгээд бидний бие тухайн хүүхдүүдээс бол арай илүү өсөглөн том. Тэгээд нөгөө үнэхээр нөгөө бидний цусаар чинь үнэхээр энэ том одоо хүчтэй энэ одоо бүхий гений яагаад урсж байгаа болохоор хүүхд болсон хань жоохон том биетэй болохоор л нөгөө ахтайгаа барилдаал тэгэл аав шиг том бүх болохыг бүгд мөрөддөг л байсан. Тэгэл би доор дүүтэйгээ барилдаал ингээл. Тийм яг нэг спортын гэр бүл гэдэг утгаараа нэг тийж одоо юу гэдгийг нэг гар нүхтцсэн юм чигээр энд одоо чулуу нүүлгэх илүүтэй бид нар ерөөсөө энэ жижигхэн нэг хоёр өрөө байрыг бол бид нар үнэхээр бол спортын одоо юу гэдгийг энэ хүчрхийг ген цус урсж байгаа учраас үнэхээр буулгаж байсан тохиолдол байгаа. Ер нь айлын хүүхдүүд чи яг нэг ижил зан харцаа байдгүй ч тийм. Өөр байдаг. Тэгтээ өөр гэхээр бас бүр өөр юм уу гэтэл бас үгүй тий. Тэр тэгтээ өөрснөөсөө ялгаатай. Тэг бүдүүл харцангаарыг бас их хүлээцтэй
нэг тайван мөртлөө аягүй тийм ажил хэрэгж. Тэгээ нэг юмыг хийхэд ер нь манай хүүхдүүдийн нэг мөн чанар ээж хүний хувьд ингээ харж байгаад юмд нэг тойлбортой тууштай нэг юмд заавал тэрийг нэг гүйцэд нэг хөргөчхөнс нэг хүнд нэг тус хөргсөн ч гэсэн тэрийг нэг бүр эргээд гүйцэтгэлийн одоо яасан болоо гэдгийг нэг л харахынцсан гэдэг тэр утгаараа бас арай онцлогтой юм болов. Мэдээж ээж маань их энэ дээр бол зааж зөвлөдөг. Гэхдээ ээж маань яадаг вэ гэхээр өр хүүхдүүдээ бол ер нь их амьдралын одоо дандаа тийм сайхан гэгээлэг зүйлийг ярьдаг. Тэгээ бас их түүх их ярьдаг. Тэгээ манад бол түүхийн ном маш их байдаг. Уран зохиолын ном маш их байдаг. Тэгэл бид нар бол ер нь багасаа уран зохиол, үлгэр ялангуяа түүхийн холбогдлолтой номнуудыг бол бүгд шимтэж уншиж өссөн. Тэгээ манай ээж бол ер нь яг өөрөө бол ер нь би ер нь эмхтэй л болохоос биш бол уг нь бол эрэгтэй байсан бол бүх болохоор тийм л одоо мундаг эмхтэй. Энэ төр маань ингээл бөхчөөд настаа улсууд нутгийн наснууд энэ төр цуглаал инээдрэгээл тэгэл туулбараа ноцолж байгаа нь хүртэл нэг жоохон чадмаг ирмэг байсан болоо да. Тэрийг хараад л нөгөөдөл маань за энэ л уг нь ир байсан болов өгөх болгоо ижтэй гэж. Ямар ч ажлыг нэг тийм болохгүй, төөртөхгүй. Ер нь бол нэг муу хөрөн ир хүнээс одоо дээр 40 битантаа ус мус өргөө явчихдаг, өдөлөмөлөө хавлах маглах гэдэг. Тэгэхээр бүхэл ажлыг л одоо амжилтдаг байсан. Ер нь бол тийм ажилсаг тэгээ тийм хүчтэй. Тэгээд хүүхэд болохоор нэг охин хүүхэд ч одоо нэг бүх болоод ахын цааш юмдээ гэж. Охин хүүхэд эмгтээлгээрэл баймаар байсан штэ гэж бодох өдөр байж л ийсэн. Нэр манай ээж чинь маш сайхан хоол идэг. Манай ээжийн гарын хоол сүтээ цай тэр хоолнд бол бас үнэхээр бас салахын аргагүй тэгээд. Тэгээд дээрээс нь ёс, заншил, идэ, шүүс энэ дээр үеийн одоо энэ монголчуудын уламжилж ирсэн мэдлэг, хүндлэх, ёсон, цэри ёсон гэдгийг манай ээж одоо хаанаасаа хизээ хин одоо хэлээ сурцсан юм тэгэхгүй одоо тэр мундаг ёсыг манай ээж чинь зүгээр биднэрт л өвлүүлсэн тэгэл. Би бол маш сайн тоогооч. Тий. Сайхан цай хийн. Салахын аргагүй сайхан цай хийн. Сай гэдэг чинь цайны урлаг гэдэг чинь шал өөр юм билээ. Зүгээр нэг идэ шидчихэд нэг давс цацчаад нэг дээр нь сүүчээд өөж авсал биш. Хоол шиг цай хийж сурах хэрэгтэй байхгүй. 10 жил дотор би 5 хүүгэл гаргасан. Нэг нь яг үедээ бас хүн ер нь энэ орчлонд ирсэн хүн чинь бас үзэх ёстой юм үздэг юм билээ гэж боддог шүү дээ. Яхаараа тэг дандаа явах байх үү тэгээд нэг тийм золгүй ядлаар л нэг сайхан үг алдсан юм л дээ. Манайд Монготоор хойбат хоёулаа амралтанд аврага манай би машин алдсан Монготоор тэр дэгчэн юм юутай яа 100 ухаад тийм хөө яваад байдаг гэсэн. Тэмүүе энэ чээж гарч энэ болно Монгот гэжсэн байхгүй энэ чээж гарч гэж тэгжсэн. Авдар шиг тийм өөрсөн чэжтэй хөө. Монгот тэгжсэн. Зураг нь биэлтэй. Зураг нь бол би яг тэр ингээд тэр чин 5 сартай зураг нь шүү дээ. Тэг чин тийм хөөрхөн тэгш дөрвөлж ингэсэн чэжтэй мундаг хөөс. Хөөе боддог юм дурсдгийг хизээч явцсан шиг буцсан шиг гэж бодогддгоо өргөлж бодно. Баянга. Миний хажууд байгаа юм шиг бодогддог. Ахта хэдэн хүүдүүдээ ингээ наан цаана инээ тэрэгээд ингээд хүнд чинь хүн л дутдгийг шүү дээ. Ямар нэгэн ажил хийхэд, ямар нэгэн бизнес хийхэд ингээл одоо та нар хүртэл ажил ингээл явахад хүн их дутдаг. Тэгээд нөгөөдгөө боддог байхгүй юу? Мо хүм эсмэн сайхан өссөн байсан бол энэндээ ч ингээл ажил төрлөختөнд тослох байсан байх. Тэрэндээ ч гэсэн ингээл явсан байх. Одоо ч миний хүчний 42 хүрчих хэвээр байхгүй юу? Таныг бол зарчимч яг ясны нэлийн бас тийм жудагтай хатуунаас талтай хүн байж магадгүй гэд хүмүүсээс ойр дотны хүмүүсээс төгөнсөн байдаг юм байлээ л. Тэгэхээр тэр зан чанар Дагвадорж аваргад бас өвлөгдсөн байна уу? Таны дөрөөцсөн байна уу? Магадгүй дээ. Зүгээр айлын хөвгүүдийн багна гэдэг утгаараа жоохон эрх дураараа тийм юм болов гэдээ асуудаг боддог байх л да. Ялангуяа Дагвадорж маань илүү их ээжтэй юмнээс зан характерын урд бол ер нь их төстэй. Тэр
жоохон дураараа өөрийнхөө байх учир шалтгааныг үүсгэх зүйн бий л байх гэж боддгийг. Өөрөөр хэлбэл буруут нь бий байхгүй юу? Яагаад гээд нэг 5%-ийн нэг хүүг алдсан гээл би ярьдаг Д.Дагвадорж яахыг алдсан. Үрээ алдсан их хүн гэдэг чинь ер нь хэцүүдээ Ц.Мөнхням шүү дээ дотор л. Тий. Өөрөөсөө хоосрол ирэн тий. Хоосрохоор барах удаа. Хойдон жил нь миний хүү ирж төрсөн. Хөрхөн хүүтэй болчихсон. За би энэ хүүхдээсээ гараасаа салахгүй дээ юм. Хэвээ хүүгээсээ хөндөрөхгүй дээ л гэж бодсон. Ер нь тэр сэтгэл нь илүү давмгаалж ирсэн надад. За тэр утгаараа ч гэсэн дараагийнхаа одоо охин дүүгээ гарахад Д.Дагвадорж 6 нас хүртэл ерөөсөө миний энэ дэр ингээд байж байдаг. Хүүхэд насныхын тэр нэг хөөрхөн хөгжилтэй үе нь тэр нэг өсвөр насныхын нэг тийм сайхан божигндаг нас нь тэр 9-10 дугаар ангид орчиход тэр нэг охид найз хүүхдүүдтэйгээ божигндаг нас нь идэлж чадаагүй. Тэрийг идэлж чадаагүй хөгдөг. Тэрэнд нь би жоохон хараусдаг шүү дээ. Хүний насны одоо явах ёстой ямаар явсангүй те. Муу хүүгээ хатуу хөтөө өндөр шаардлагатай тэр мөртлөөгийн орноос хоол зүгээр өөрийнх нь сэтгэлийг дагуулсан явуулсан гэсэн би өөрийгөө зэмлэл суудгийг. Одоо ч гэсэн өөрийгөө бас зэмлээ. Буруудах зөвдөх янз бүрийн юм гарна шүү дээ. Тэрэн дээр би өөрийгөө л зэмлэдэг. Төрөөсөө их нь би хэрэг хийсэн байгаа биз? Ирэх танк дураар нь өсгсөн байна. Бас л би яаж чаддаг. Бурууг өөрөөсөө хайдаг. Их хүн чинь ер нь хүүхдээсээ өө хайдаг шүү дээ. Яг Д.Дагвадорж аваргын дээд хүү төрөхөд тийм ээ. Тэгээд мэдээж үрээ алдсан их бол хэцүү. Гэхдээ тэр хүүгийн амжилттай явах, амжилт, бие хаа, зан араншин гэл бүхэл зүйл нь магадгүй Д.Дагвадоржид илүү очиж. Энэ их одоо аваргын дэлхийд Монголын төдийгүй дэлхийд дахинд дурсгасан энэ их аваргын нэр хүндийг бий болгоход нөлөөсөн ч болох юм. Магадгүй тэр ер нь ээж хүний хувьд бодохоор хоёр амиар нэг тийм юг бүтээсэн юм удаа л гэж харддаг шүү дээ. Би хоёр ам төрүүлсэн. Тэр нь нэгдээд нэг цул хүч болж ирсэн болоо да надад. Өөрөөр хэлбэл миний хүү хэдийгээр тэгээ хүүхдээ алдсан байсан ч гэсэн ээжтэй өртөө юм биш. Би ээжтэй ачаанд хариулах ёстой шүү гэж эргэж ирсэн бахаа л гэж боддгийг. Тэгээд хүүдээ жоохон хэр хөргөх дургүй. ЭЭЖ үндэсний контент. Манай Ц.Архад нэг тэгжсэн. Ягаад ч тэгсэн миний хөө. Хөө ээж вэ гэл. Яасан миний хөө. Таяр нь ганцхан хүүхдтэй юм уу? Яа гэсэн. Доржоог л гингээд ахын. Та ганцхан хүүхдтэй юм шиг гэж. Тэгэхээр хүүхдэд бас тиймэрхүү юм ажиглагдсан байгаа. Уугаш бол манад л нөмөрсөн л дөө. Тэгээ яг тэр дүүгээ алдахад бол би мэдээ орсон байсан. Яг тэр алдаж явах үеийн одоо үйл явцыг бол би бол тодорхой миний оюун ухаанд одоогоор байдаг. Тэгээд тухайн үед ээж минь бас маш их хүн цогцолтонд орсон. Тэгээд ер нь ээж аваа манай иргэн тойрны манай ах нар бүгд л тийм асуудал. Сайхан хүү байсан л та миний дүүчид. Тэгээд үнэхээр бас хөв төөрөг тэр цаанаасаа гэдэг зүйл бол ягарахгүй байдаг юм шиг санагдсан. Тэгээд төд бодлого манай Д.Дагвадорж минь ирсэн. Тэгээд тэр утгаараа хүүгээ алдсан их хүн гэдэг утгаараа бол илүү нандин хайрын холбоо бол Д.Дагвадорж илүү үүссэн бахаа гэж боддог. Тэгээд тэр утгаараа манай Д.Дагвадоржийг бол ерөнхийдөө бас багаас нь ерөнхийдөө бол ээж минь илүү одоо халамж тавих. Тийм одоо юу гэдэг илүү хайрлагч бүгдийн адилхан хайрлах. Гэхдээ илүү халамжтай байх зүйл багтал их л байсан л да. Хэдэн сайхан хөрхөн банд нар гарлаа, төрлөө, өсвөлөө тэгээд
Ерөөсөө эмэгтэй хүн чинь болсон нэг охин хүүхэд харахаараа хайр хүрээд л игдүүтэй нэг шиг хоёр үсний бооцоо энэ төр охин хүүхдээ хөөрхөн харагдаг л да. Тэгэл одоо энэ за манай энэ хүүхэд охин бахаа гэл. Тэгэл банд. Тэгээ бодчихсон тэгэл Дагвадорж хоёр ойтой байхад нь би нэг их сургуульд орсон. Техникум төгсөөл 10 хэдэн жил ажиллаж их сургуульд ороод өдрөөр орд суралцаад сайхан боловсрал мэргэжлээ дээшлүүлээд тэгээд сургууль сурж байхад их сургууль сурж байхад манай ангийнхан тийм л дээ нэг ажиллаж байгаад орсон болохоор 4 хүүхэд тэр чи 5 хүүхэдтэй хүнд одоо авдаг гэсэн байхгүй. Энэ 4 хүүхэдтэй байгаа ээжүүд одоо одонгийнхаа найрыг оюутан байхад хийгээд таач ээ гэл манай ангийнхан тэгдэгээс тэгэл би тэгдгийг нэгдүгээрт оромбоо аавна, хоёрдугаарт охиноо гаргана, гуравдугаарт одонгоо аавна гэл тэгэл нөгөө хэдийгээ цаашлуулаад ингээл яадаг. Тэгсэн чинь төгсчөөд 85 онд төгсөөд одонгоо авчлаа. Оромбоо зүүчлээ. Ажилд харж очлоо. 86 онд охиноо гаргалаа. Бүр тэнгэрээ од шүүрч байгаа юм чинь. Ямар хөөрхөн гэж тэр охин хүүхэд чинь өөрхөөс. Охин хүүхэд төрчиход одоо бас жоохон нас харьсан гэхүү дээ. Үедээ ганц охин хүүхэд төрүүлж чаад гэдэг. Энэ хүүхдийг одоо нэг 50 хүрэхтэй одоо нэг 15 настай болчих юм байна. Тэрнээс хойш одоо насын төртөл нь энэ төргээд санаа зовх юм ихээс л да. Би болохоор юу л да 14 настайгаас Япон явцсан байхгүй юу? Ер нь тэгээд охин хүүхэдтэй хүн чинь ингээд нас ахаад ингээд хүрээд ирэхээр уг нь ээж нь нэсэн биз дээ. Одоо охин юм шиг болцсон. Ээжийн бүх юмыг охин яа. Дэлгүүрлээ гараа явуулсан ч хөтлөө гараа явуучих шиг. Өөрийнхөө охин хүүхдийг би бага наснд багтан та хөтлөг одоо хөтлүүлээ явж байна. Хөтлөөд явдаг гэсэн чи хөтлүүлээ явдаг болчиход байна. Одоо ч гэсэн юу гэдэг тухайн төрснөөс хойш энэ 4 жилийн хугацаанд бол цаг тутам минут тутамд л одоо тэр ээж гэдэг тэр сэтгэл илүү их ээжгээ хайрладаг болоод одоо миний ээж одоо жишээ нь хоолундтай явж байгаа хоолоо идсэн болов ядарч байгаа болов эртээ нэг дуун жоохон сул байсан ядарсан болов гэл одоо тийм өмнө нь бол энийг би юус анзаарч байгаагүй байхгүй. Одоо болохоор илүү их ээжийг одоо их хүний сэтгэлээр нь харж би өөрөө их хүн болсон учраас би ээжигээ их хүний сэтгэлээр харж байгаа байхгүй. Өмнө нь бол би охин нь байсан. Одоо бол зүгээр юуж мэдгүй нэг охин дуртай юм аа гээл ээж намайг дэмжээл тэ. Гэтэл одоо болохоор бүр яг эмэгтэй хүн их хүн гэдэг сэтгэлээр ээжигээ харж байгаа болохоор илүү тийм нэг тийм дээ. Их сэтгэл санаа тавьдаг болсон. Одоо хүртэл намайг байнга дэмждэг. Миний одоо фэн гэж яддаг шүү дээ. Ээж бол миний фэн. Үнэнч фэн. Дагвадорж сургуульд суухгүй дүүгээ харна гэж. Дүүгийн жилд харсан шүү дээ. Гэртээ. Тийштэй миний. Тэгээ манай Отхон бадгийн минь найд дарга байсан. Тэгжээс энэ 100 төгрөг олж өгдөн тойрт гэжсэн нэг. Энэ 100 цаас өгөөд байгаа юм байна гэж. Тэгээ яг нөгөө ахтаа бол үнэхээр их талархаж байгаа. Тэр аав ээж хоёрын ажилтай байна. Бас нэг доор нэг дүү байна. Нөгөө дүүгээ цэцэрлэгт өгсөн чи би өвдсөн гэсэн л тий. Нэг яадсан чи тэгээж намайг өвдөөд үйлээд ирсэн гэдэг. Тэгээд би дүүгээ харна гэд гэртээ намайг нэг жил сургуульд явахгүй нэг жил өнжөөд намайг харсан гэсэн. Тэгээд ерөнхийдөө яг нь жоохон хошин маягаар яривал магадгүй хүмүүс нэг тий жоохон хичээл мичээлтэй жоохон нэг жил өнжөөд гэртээ байх нь илүү таатаж байсан юм билгөө тий. Тэгээд нөгөө дүүгээ харнаа. Ангийнхан 7 настай сургуульд орсон. Дагвадорж би ерөөсө газар дээр ганцхан дүүтэй. Нөгөө яасл дөгсөн чинь нүднээс нь нохомох гараал халуурч билэрээ. Өөгүй би дүүгээ харна. Чи чадах юм уу гэсэн. Чадна гэд. Тэгэл өглөө хөрхий нэг бантан хоолундныхны цөмөгийг бэлчээд ингэдгийг гэл яасан зоригтой байсан те хөрхий өөр нөхцөл байгаагүй л те ээж минь бас асуудалтай байсан л та. Тэгээд нөгөөдөг чинь бүтэн жил гэртээ дүүгээ харсан. Ижи аавынхаа үг сургаалаар амьдралынхаа зам мөрийг дэгшлэж яваа Пүревбадам уяач бүх аавынхаа өвөр дээр өсөж тэв дэлхийд нэрээр дурсгасан хүчит аваргуудыг өвөр дээрэн өсгсөн нэгэн. Зөв хүн байх
зөвлөн сэтгэлтэй явах ухааныг үргэлж захиж бодолдоо тээж явдаг түүний амьдралын түүх арвин их юм. Аваргуудын ээж хэмээн дуудагдах Пүревбадамын тухай эхийг сонсож мэдхийн хэрээр амьдралыг эр хүн жолоодож эмэгтэй хүн чиглүүлнэ гэдэг үгийн утга улам тодрох шиг санагдана. Бид чинь хооронд их тэрсгөөссөн. Аав бүх хүн болохоор бүгдээрээ л яг аав шиг бүх болъё гэл нэг тийм зоригтой тийм мөрөөдөлтэйсэн юм шиг. Зааны хүүхдүүд гэхэлэр ч одоо бас л тэггүй л байсан ш тэр нь бол өмүүлэн заан хоорондоо бас нэг бие биенийг хаяа бас жоохон нулимс тусаалгана, за зандарна, ахархан гэл. Өгөн маань Сүхбаатар аймгийн явсан. Сүхбаатар аймаг тээврээр явчихад ирсэн чинь хаалганаас тийш ингээд хөлөгчлөр сүүл нэг газар бүр нуунаад их л том чанаас. Тэгээд юу вэ? Би өөрөө сүрдээд чи ямар ороод ирвэл гэж харсан. Тэгсэн чинь найз нь бэлгэлсэн юм бэлээ. Сүхбаатар аймагт байдаг сайхан барилдаг найз нь бэлгэлсэн. Тэгээд тэрийг авсраа тэгээ үлгцсэн байсан чи. Тэгэл өгөн битэр ажилдаа яваад гисэн. Орой ирсэн чинь нөгөө чаны араас алга үлгөөтэйс. Нэг харсан чинь нөгөө Дагвадорж Сэржбүдээ хоёр дотор нь орцсон. Сэржбүдээ толгоонд нь байсан баг. Бөксөө хэсэгтэн Дагвадорж байсан баг. Тэгээд нэр хоёр ингэ чон ууз тавьчих чагаад Дагвадоржийг оруулсан явж байгаа. Би татчихсан юм аа. Тэгээ сүүлнээс нь тэгсэн чинь сүүл нь мэдээж тэр чинь илгэцсэн ярьс. Дагвадорж урагчаа зүтгэж байгаа. Би арагш нь татчих байгаа. Хоёр хүчээ таарсан юм байсан. Тэгээ сүүл нь голоор нь цуу татаа. Тэгээд нөгөө манай аав чинь нөгөө хөдөрөөс ирнэ ирэхээс өмнө яана гэдэг. Гүн аавын чоны арьс яасан бэ? Энийг хайцсан бэ гэсэн чинь дуурчихгүй наа. Сэржбүдээ Дагвадорж хоёр дуурчихгүй нэг явал ингээл ах юм. Яасан минийх энийг явуулсан гэсэн тэнд ихэ тавьчихсан гэлдэг чинь. Ингээ харсан тэр орон дор ингээд хамаа тавьчих. Тэгээ би аваад өглөг аав нь одоо хүрээд энд үлэхгүй наадах чи өрчий чинь өснөөс нь унчихна гэд үлэх гэсэн чинь сүүл нь байдгүй. Тэн тасраад унтсан. Тэгэл тухайн үед ээж юм тэгэл ерөнхийдөө тэгэл мэдээж ойлгомжтой ш. Тэг хэрэг хийсэн юм чинь тэгэл хариуцлага тухайн үедэнд бол хүлээсэн байж таараа. Тэгээд л аав нэрхээс өмнө орой нөгөө хоёрыг чинь бас аавд нь зэмлүүлэхгүй гэж бодоод оёлоо штэ сүүлийн оёл. Сүүлийн оёлсон жоохон богинохон л болчихно лээ. Тиймэрхүү юм болж ирсэн юм аа тэр. Мэдээгүй зал сүүлд нь мэдсэн. Том өрөөнд штэ дөрүүлээ ингээл бичигнэл тэр доор өвлөн нэг цагдаа байдаг. Цагдаагийн байр байдаг байхгүй юу? Тэгсэн чи дээшээгээ манайхаа хоёр давхарт нь ах нар өдөржин бичгэн чинь ерөөсөө тэгэл түс тас гээл ерөөсөө унж босоод ерөөсөө би тэр буланд ерөнхийдөө ингээд нэг шүүгч маягийн тий ажиглагч маягийн тийм л гэж хүүхдүүдэд ажиглаж яхад үгүй одоо хүн чинь ингэх юм байна нэг 20 гараад иртлээ ээж аваахаа яг тэр нөгөө хэлж байгаа сургаж байгаа бүх юмыг ингээд ёстой гүйцэтгээд явчихна за масвын төрлөө хантай ижилтэй боллоо өвтөө хөвгтэй боллоо ажил хийлээ хамт олон дотор орлоо тийм ээ их олон харьцаанд ороод явчихна шүү дээ. Тэгээд энэ үед нь өөрийнх нь ерөнхий тийм төрсэн одоо төрлийн чанар нь эмтрээл, сэтрэл, хааграал байхгүйгээр нэг жоохон чанд голч бодлоготой байгаасаа гэж тэгжил боддгийн шүү дээ. Хүн юу бодно тэр болгон биелдэг. Дандаа хүнд цайны хэлж цайны өрөөл өргөж бай да гэж боддог. Би одоо ингээд өдийн насандаа өглөөд фэйсбүүкэд орно л та. Мессеж таач нэлээ итгэдэг шүү дээ. Яг үгүй эн чинь одоо ингээл ажил төрөл хийхгүй насан заа суучсан ингээд ийм сайхан мэдээллийн юм юу ашиглал. Тэгээ миний найзууч гэсэн бас нэлээ их байдаг гадна дотны. Би өглөө болгон 180 хүнд өглөөний мэдчилгээ ерөөл явуулдаг байхгүй юу? Тэрнээс надад зарим үед нь 30 40 нэргээд ирэн зарим үед нь 10 гарынхан 90 тэгэл хүн болго ажилтаа байгаа шүү дээ. Тэгээ би ээлжлэл нөгөө улсуудаа ингээд явуулчихна. Над дээр найз улсууд байгаа. Тэгээ тэрэн дэрнийх гоё ерөөлийн үг явуулчихдгийг. Сошиал чих зүгээр болсон. Тэгээ ээж минь бол маш эртчихгүй. Тэгээ би бас өөрөө айгүй эртчихүн болохоор өглөө болго ээж минь над руу одоо мэдчилгээ явуулдаг. Хүүхдүүд чинь ингээд нийгэмдээ гүйцэтгэв өргөөгд хань жил амьдралаа авч явах тийм том ачаагаа өөрөө явчихж байгаа шүү дээ. Би ээж нь би аав нь гэл араас нь зүгдэл чирэгдэл одоо тэгээд яваад ивэл яаж хүүхдүүд минь амар амгалантай амьдрах юм блээ гэж бодно. Болж игэл хүүхдүүдтэй нэг ачаа дараавал болчихгүй шээ. За өвдөхөд нэг
ямар ч өс өөр хүүхэднийг мэдээж тэр чинь бүх юм зориулаад ингээл гарч ирж байгаа. Яг тийм нөхцөлд л өөр хүүхдийнхээ ач үнийг авандаа л гэсэн. А бус үед нь бол амьдралаа ажиллаа хийгээл амьдралаа аваад явж гин бас нийгэм том үүрэгтэй явж байгаа шүү дээ. Хүн гэдэг амтэн чинь тий. Хамт амьдрахаа илүүлэх хүсдэг. Одоо нэг хоромч гэсэн одоо тийм тустай байна гэхээр надад жоохон хүнд байдаг. Одоо яг энэ мөчд аавчтайгаа хамт байна гэдэг чинь тэгэл аз жаргал шүү дээ. Миний одоо том хүү ингэлээсэн чинь найз охинтой болоод найз охиноо дагуулаад ингээл ирж ийсэн да. Тэр 96 онд. Тэгэл ингээл явчих нэг сайхан. Нөгөө миний хүү чинь халамжлал хажууд нь тий. Одоо нөгөө ээж яах вэ, аав яах вэ гэл ингээл нэг ажил төрөлгээл ингээл яваад байгаа хүн чинь хажууд нь хань гэд нэг сайхан ямар их гоё мэдрэмж төрдөг гэж. Тэгэл дараа нь манай Ц.Мөнхням хантай болчлаа. Манай мичтмаа чинь ингээл хань ижил өрөөгт нь гараал. Оо миний нурууд дээр гачаа чинь бүр ингээ хөнгөрөө явчих юм чинь. Нөгөө хүүхдийн төлөө санаа зовхон хажуудаа хантай гараасаа хөдлөхөр хөөхтэй болцсон. Одоо юунд нь явах вэ? Зөв төвшөө яваасаа билээ дээ. Тэгэхээр ээж гэдэг энэ 3 үсгэнд ертөнцийн бүх тарин шингэчихсэн юм шиг санагдаад байдгийн. Ээж гэж энэ ертөнцийн хамгийн агуу хайрыг хэлж. Хаач гэсэн тэр ээж гээл ингээл дуудаж байгаа үед бол би очиж тэр өөр хүүхэд нь үйлчилж өгдөг өстой жинхэнэ шидэт тарин мөн гэж бодож явдаг. Аягүй эрхэмлж, аягүй дийдэлж өөрснөө тэрнийхэн эзэн байхын тухайд, ээж байхын тухайд бас эмхтэй болсоод тэр өөр хүүхэдтэй бүр хайраа шингээгээд зориулах хэрэгтэй л дээ. Их хүн гэдэг бол хүний сэтгэл тэр сүүлийн мөч хүртэл ерөөсөө яг ээжэл гэж гэдэг. Цаад инстинкт буюу юмараа бол хэлдэг гэж. Тэгэхээр тийм хүчрхэг юм да. Зоригжуулж байгаа. Тэ олон хүний харин төлөөлөө олон ард түмэн сонгот түмэндээ одоо хайр ивэлэг аваад 2 тоо сонготлоо миний хүү олон ард түмэндээ хийгийг энтлөө ард түмэндээ сайн болгохын төлөө эх орныхан бүтээн баж ажлыг сайхан тэмнэх хүү нойр холбогдож яваа. Энэ ээжийн одоо энэ өр хүүхдийн төлөө ерөөл тавьж яадаг гэдэг чинь манай Монголын бүр өвдөөцөөс хитэн үеэр одоо уламжлагдаж ирсэн зан үйл байна л да. Тэ их хүн болгон одоо нутаг орон тэнгэр тийм ээ уул усандаа хүүхдүүдийнхээ бүхэл сайн сайхан бүгдийг одоо байгаль уул усандаа даатгаж тэнтэй байгальгтээ нь холгож ерөөл өргөдөг юм болол гэж би боддог шүү дээ. Тэ их орон энэ сайхан төмөө олныхаа бас сайн сайхан одоо тэр сэтгэлтэй нь холбож өгнө гэж л ингэж л бодож цайсан хүний дээж өргөдөг. Тэр ерөөлч бүтээл явдаг юм шиг санагддаг шүү дээ. Өргөн төрүүлээд Японы суумаад барь хүмүүст барилдаж төвлөхийн нэр Монгол энерги дэлхийд даргаж хоёул олон одоо Япон улсад очиж хоёул Япон оронд одоо Японы тэр үзтэмтэй танилцсан аннавтай болсон нэг том бахархал. Их хүний эмхтэй хүний хатан ухаан гэж таны хар юу юм бэ? Хатан ухаан чинь тэр тухайн одоо эмэгтэй хүн болол төрчлөө ээж болол ингээл өсч байна, өр хөвгтөө өсгөж гин гэл ингээл бодож яхад тэр хүн гэдэг тэр бодгал дээрсэн тэр хүн чанарыг мөн чанарын зөв төвшин суулгаж хүмүүжүүлж өгч тэгээ тэр ноён нур өрхийн тэргүү ноён нур болсон өрхийн тэргүүний одоо багна нь болж ингэж яваад тэр өрх гэр өр хүүхэд хань ижил сайн сайхан зөв төвшин амьдрал минь зөв төвшин явах энд л эмэгтэй хүний тэр хатан ухаан гэж өөлөгдөж үргэлжилж ирж явдаг болов уу гэж боддог шүү дээ. Бүгдэнд нь багаас нь дандаа шаардлагатай гэсэн. Хүн ер нь өөрөө хоолундаа хийх хэрэгтэй. Хүн өөрөө бол өөрөөрөө арчаатай байх хэрэгтэй. Хувцснараа цэвэр зэмтгэр байх хэрэгтэй. Тэгээ бид нар бол бүгд багаас л бид ер нь бос хүүхдүүдийг батгал харьцангуй бие дааж өссөн. Тийм учраас ээж аавын хэлж байгаа одоо энэ үнэтэй сургууль захиасуу налсыг харсан, ирээдүйг харсан ийм зүйлүүд нь үнэхээр одоо бас их тийм дургуун мэдрэмжтэй. Аргагүй л нэг хүний эцэг гэдэг бол тэр далд одоо шин
хөгжлийн удаад нэг зүүн совн байж тээ. Тэр нь бол хүүхдүүдийн зам мөрийг хараад байт юм бол би дотроо бодсон шүү дээ. Ээж гэдэг бол одоо яаж хэлшгүйгээр зүйл ахгүй юу? Юутай харьцуулцгүй зүйл ер нь. Тийм учраас ээж хүн гэдэг нь агуу хамгийн нандин хамгийн эрхэм одоо тийм хүчрхэг одоо зүйлээ би дотроо одоо ер нь байна. Нөгөө аав шир чинь миний хувьд нөгөө одоо өв хөрөнгө байхгүй тий. Төрсөн эцэг их бол эрдэнэ штэ тийм ээ. Бүр одоо миний бурхан л гэж үздэг. Ээж аавда залбирдаг. Ээжтэй талархаж явдаг. Миний одоо ноён нуруу болж явдаг. Ээжийн талаар ярих. Хаяа би тэгэл өөрийгөө боддог байхгүй. Тэгэл энэ одоо агуу хүний одоо ингээ хүүхдэн болоод ингээ тэгээ мэдлээ тэгээд ээж хүн бол тэгээд ер нь гайхамшиг шүү дээ. Юугаарч сольж орлуулшгүй. Хамгийн сүлдөө. Тэгээ хүн чинь бас нэг тэр болон хэлдэг юм байл л дээ. Хамгийн сүлж шинжлэх юм. Ээжтэй бас нэг нүгээр бас нэг хайр үрээд бас хайртай гэж баярлаа. Хайртай ээжтэй гэж. Тэгэхээр нөгөө яг бурхан мэд дотроо шүтэж, бурхан мэд дотроо сүсгэж явж байгаа учраас хайр багтана. Тэр их хүн, ээж хүн тэгээд энэ ертөнцид хүн цэцэг хүн гэдэг тэр сайхан цэцгийг тарж оргуулж өсгөж байгаа тийм агуу бүтээч юм да бурхан. Ээж байхын тухайд энэ ертөнцөөс буцсан үедл тэр сэтгэлд боддог шанал байхгүй л да хамтлаа. Чидэр бүхэд хоногоор нас ихтэн яйда. Жаргал тэч амьдрал тань тэнгүй бол би яа.